Тэгэхээр сая бас чуулганы завсарлаганаар Баянгол дүүргийн эрүүл мэндийн төв за өрхийн эмнэлгүүд дээр бас ажилласан. За бас говийн бүсүүн дээр яваад эмнэлгийн ажилтнуудаас уулзаж санаа бодол солилцсан. За тэгэхээр манайхан бүгдлийн хавдрын асуудал дээр санаа зовж байгаа. Тэгэхээр би бас дүүрэг дээр энэ нэг юм явуулын одоо эмчилгээний им явуулын машин тоноглуулсан байгаа. Ингээд манайч маш олон хотхнуудтай, шинэ хотхнууд 5-6 мянган өргөттэй эрүүл мэндийн төвөөс хол. Тэгэхээр тэр хотхнууд очиж одоо бид нарын урчлан сэргийлэх нөлөөллийн ажлыг хийх энэ зүйлийг бас одоо нэлээд өргөнөөр хий гэж төлөвлөж байгаа. За өнгөрсөн 4 жил бол ер нь хууль эрх зүйн орчны яг дөрвтэй шинжилэл хийгдээгүй гэж би үзэж байна. Ягаад тэгэхээр им реформын чанартай гол гол хуйлууд бол орж ирсэнгүү. За яг хоо нэг нэмэлт өөрчлөлтүүд бол орж ирсэн. Тэгэхээр одоо нийгмийн эрүүл мэндийн тухай хуулиа чинь зөргсэй да бас хурдан оруулж ирэх шаардлагатай байна. Энэ хууль бол одоо их л олон жил уншиж байгаа юм хууль байгаа. За нэг зүйл асуух гэсэн юм а. Одоогийн байгаа эрүүл мэндийн даатгалын үлчин гол нь зүгээр нөгөө албан журмын даатгал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хувийн нэмэлт даатгалтай холбоотой зүйлүүд ер нь энэ хуулийн нэмэлтээр жоохон тодруулж оруулж ирэхгүй юм. Одоо нэг ганц өгүүлбэр л байгаа сайн дурын даатгал байж болно л гэсэн. Тэгэхээр энэ эрхцүүлэн шинжилгээг асууж байна. За та хэлж штэ ерөөсөө ингээд энэ эмэлгүүд эн чинь ер нь их олон жил байсан юм аа. Хэвтэн эмчилүүлэх гэдэг. Тэгээ эмэлгүүд чинь даатгалаа авах гал одоо шаардлагагүй хөвтөлтийг нэмэгдүүлээд байгаа. Тэгэхээр энэ хэвтэн эмчилүүлэхийнхаа тэр хувийн жоохон нэмэгдүүлвэл яа дэ бид нар энүүгээр л менежменттэй л хиймээр санагддаг штэ. Жишээлхэд одоо хэвтэн имчилүүлэхийг багасгахын тулд бид нар ч өдрийн имчилгээ, гэрээр үзүүлэх тусламжлэгээ бүгдийг даатгалд оруулсан. Тэгэхээр эн чинь бас багасгах хэрэгтэй. Ингээд багасгахгүй байгаа бол хэвтэн имчилүүлж байгаа хэвтэн имчилүүлж байгаагийнх нь болохоор бид энэ 15 биш одоо юу гэдгийг 30 мөрч болгоул хүмүүс чинь аль болохоор хэвтэхгүй тал руугаа явахгүй юу? Ийм менежмент хийж болох уу гэж асуумаар байна. За хувийн хвшлийг бол яг нь ер нь би ингээл бас эрүүл мэндийн салбарынхантай яан тулцгад ер нь нэг тийм хувийн хвшил уламжлал хоёроо нэг тийм ад үтсэн юм бол нэг л арилгахгүй байгаад байгаа шүү. Тэгэхээр та бол би бол ад үзэхгүй байгаа адилхан тарифтай дэмжиж байгаа гэж хэлж байгаа сайдыг бол би баярлж байна. Тэгвэл мэдээж ажил бол одоо асуудал байгаа. Тэр яаж энэ ачааллын ижил өрүүлэх юм? За тэгээд энэ хувийн эмнэлгийн хяналтыг яаж сайжруулах юм гэсэн энэ зүйл дээр бид нар бол ажиллах хэвээр тэрнээс биш аль болохоор одоо энэ шилхэл сонгодоо интермед гранд мед гэдэг энэ имлгүүд чинь бас л битүү үнэтэй болсон мөлий. Энэ имлгүүд даатгалаасаа юм авдггүй байсан бол манай монголчууд бүгд гадагшаал нөгөө мөнгөө зарна. Тэр нь эргээл 50-60 сая доллар. За содмын чин зэрэг сайд хариулъя. Тэгвэл бол энэ гүйцэтгэлийн сангуучлалтын бас нэг сул тал нь өвчлөл байвал хөвтөлөл байвал орлого олохтой юм шиг ийм бас талаас нь хараад бас яхан сөрөг талтай юм уу гэж болоод би бол бодоод байгаа юм. Тэгм учраас бол бидний өвчлөхөөс нь өмнө одоо бас урдчсан сэргийлэх энэ тал руу нэлээд одоо бодлого явуулах хэрэгтэй. Би түрүү хэлсэн олон улсын жишгчсэн тийм юм байлээ шүү дээ. Ер нь нийгмийн эрүүл мэнд анх шатны тосон зүйлчлэгэн дээр тосон зүйлчлэгэний дийлэнх нь явдаг. А тэндийн сангуучлалтынхаа нэг 50-80% нь өгдөг. Ийм л одоо олон улсын жишг байна гэж. А гэтэл манайхан бол эсрэгээр болцсон. Нийгмийн эрүүлэнд болоод анх шатны тосон зүйлчлэгэндийн сангуугийнхаа нөөц өхөө нэг 19.5% л нийгмийн эрүүлэнд анх шатны тосон зүйлчлэгэндээ хөрөлдөж шүү. Тэгвэл олон улсын жишгийн одоо бид эсрэг болчиход байгаа юм аа. Тийм учраас бол тодорхой хэмжээгээр бид нэр энэ нийгмийн эрүүл мэндийн тосон зүйлчлэгийн тухай гэсэн ийм нэг эрүүл мэндийн салбарын одоо суурь одоо харилцааг зохицуулж байгаа зохицуулдаг юм одоо анхдагч хуультай одоо болох шаардлагатай бол байна. Хаврын одоо чуулганаар бид ийм одоо хууль оруулж одоо ирэхээр болоод ажиллаж байгаа утгагүй оруулна гэж. За дээр нь бид ер нь бол эрүүл мэндийн салбарт салбарын шинжилэл 11 оноос хойш бол үндсэндээ дөрвөн шинжилэл бол хийгдээгүй юм байл. 11 12 онд эрүүл мэндийн салбарын суурь одоо хуйлууд бол батлагдсан байдаг. За түүнээс хойш дандаа нэмэлт өөрчлөлт хэлбэрээр хуйлууд бол маш одоо өөрчлөлт орсон. Судлага хийгээд үзэхлээр энэ
салбарын чинь хуйлуудад 60-70% нэмэлт өөрчлөлт гэсэн хэлбэрээр хуйлууд бол өөрчлөлт орсон байна. Тийм учраас манай салбар зайлшгүй хууль иргэцэн одоо шинжилтийг зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Яагаад гэвэл үндсэн хуулиудын маань 60-70% нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт орсон учраас тэр хууль суур хууль одоо батлагдж ирсэн. Хуулийн маань суур одоо концепц зарчим бас нэлээд удаас алдагдсан байх юм одоо талууд бол ажиглагдад байна. Тийм учраас бол энэ онд эрүүл мэндийн салбарт бас тийм иргэцэн одоо шинжилгээ хийх талдаа нэлээд ажиллана. Энэ хүрээндээ бид нь эрүүл мэндийн даатгалын хуульд өөрчлөлт оруулах за боломжтой бол таны яриад байгаа тэр хувийн даатгалын одоо тогтолцоог одоо оруулах талаар нэлээд одоо судалж үзэх шаардлагатай гэж үзэж байна. За бид эмнэлгийн эмч ажилтнуудын эрх хөшгийг хамгаалахдаа бас амжуул эмчийн одоо хариуцлагын тухай хууль, даатгалын хууль, эмч эмнэлгийн эмч мэрэгжилтний эрсдлийн даатгалын одоо тухай хууль гэсэн ийм одоо хууль орчин одоо хууль эрх зүйн орчин одоо бүрдүүлэх одоо шаардлагатай гэж үзэж энэ чиглэлээр бол ажиллаж байгаа. За хэвтэн одоо эмчлэхт олбох асуудал дээр бид нар жоох өөрчлөлт хийнэ. Манайд бол орны тоо бол хангалттай. Орны тоо бол одоо нэмэх одоо шаардлагагүй. Ер нь бол бас би төрөөсөн бусад одоо орнуудын жишгээс бол нэлийн одоо өндөр одоо байгаад байгаа. А нөгөө талдаа энэ өдрийн эмчилгээ, амбулаторийн эмчилгээг даатгалаар сангуулж байгаа учраас амбулаторийн зайлшгүй шаардлагагүй бол амбулаторийн одоо тусламжуудаа үйлчлэгээ үзүүлдэг энэ одоо чиглэл нэлийн бодлого чиглүүлнэ. Одоо бол манайх төрөлцөн эмнэлгүүд дээр үсгэж чулуу хэлгэд бол үндсэндээ амбулаторийн үйлчлэгээ бол үндсэндээ баг одоо байхгүй болсон юм билий. Зөвхөн л одоо хэвтэн одоо эмчлүүлэх рүү. Гэтэл хэвтэн эмчлүүлэх энэ бас л менежментийн алдаа шүү дээ. Хэвтэн эмчлүүлээд шаардлагагүй тохиолдолд хэвтэн эмчлүүлээд байх юм бол тэр хэмжээгээр одоо зардал одоо өсдөг. Нөгөө ашиг одоо орлого нь одоо бас бурдаг ийм л одоо асуудал. Энийг одоо манайх энэ эмнэлгийн удирдлага сайн ойлгодоггүй юм уу? Хэвтэн одоо эмчлэг нэлээд одоо төлхөө явуулаад байгаа ийм одоо асуудлууд бол байгаа. За хувийн эмнэлгүүдтэйгээ бид нар нэлээд ярьж ойлгоцчээд бол энэ тарифтай өөрчлөлт бол оруулна. Төр хувь гэхгүй л одоо бид хамтарч одоо ажиллах хэрэгтэй. Амгийн гол нь энэ төрийн одоо үүрх ачааллаас л хувийн хөвшил үүрч байгаа асуудал шүү дээ. Бидний одоо гар хүрч чадахгүй байгаа асуудал дээр одоо төр хувь одоо бас оролцоод эмзэг үзүүлж байгаа. Хамгийн гол нь тэр ачааллыг одоо жигдлэх асуудал дээр нэлээд одоо анхаарах ёстой. Сонголттой одоо байгаад байвал тэрийг одоо засах ёстой. Би төрүүлсэн өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээ хувийн эмэл байгуул эмнэлгийн байгууллагууд 2% хүн тутмын нэг нь өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээнд амрагдсан гэсэн судалгаа гараад байна. Тэгэхээр эн чинь одоо бас нэг зайлшгүй шаардлагатай шаардлагагүйгээс үл хамааран өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээгээр одоо бас ингээд их одоо яваад байна уугүй юу гэдээ ингээд бас тохируулга одоо хийх юмнууд бол байна. Ингээд одоо хэлж байгаа нь бол би бол хувийн өвчлөгийг бол шахаж байгаа, хавчиж байгаа, адуурч байгаа юм бол байхгүй. Ачааллаа ижлэх нь л одоо үүрдэг энэ одоо зарчим руугаа л одоо аль болохоор ойр төлөйл гэж нэр ингэж бол бодож байгаа юм аа. За солонгийн хотод би шин тодруулжсан 1 минут. Гүйцэтгэл дээр нэлээд асууцсан учраас би нэг зүйлийг л хэлэх гэсэн юм. Одоо энэ хөдөө орон нутгаар яваад өрхийн имлгээр явахад бүр хүмүүс тэнд ажиллах ямар ч сонирхолгүй болчих. Ягаа тэгэхээр байгаа нөгөө гүйцэтгэл гэдэг нь маш хасагдчихдаг гинэ. Тэгэхээр хүмүүс урамгүй болц. Тэгэхээр энийг ерөөсөө яг гүйцэтгэлээр нь тооцож болно. А гэхдээ суур тэр цалин мөнгө нэмэхгүй бол одоо ажиллах хөнгө болчлоо. Одоо өрхийн имлгүүдэд ажиллах хөнгө болцсон байна. Би сая маш олон өрхийн имлгүүдээр явлаа. Ажиллах хөнгө болц. Эрүүл мэндийн төв дээр ажиллах хөнгө болц. Тэгэхээр энэ суур цалингийн нэмжиж тэр гүйцэтгэл гэдэг юмараа юу хийсэй гэж хасгуул бүр хасагдаад хасагдаад тэрмж гар дээр нь юм үлдэхгүй байгаа хэрэггүй. Тэгэхээр энийг сайд нэг анхаараач. Энийг хамтдаа бас их хурл дээр энэ асуудлыг яриад энэ суур юуг энэ одоо нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Тэгээд тэр e-hospital тэр цахим бодлоно бямсрын дарга та нэг сайхан анхаарад одоо энэ яам амтаа нийлж байгаа зэгцэлмээр бахэ. Тэгвэл тэр цахим бодлоон бол ерөөсөө маш их байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар бол ажиллахгүй бол За содмын чин зөрг сайд хариулна. За цахим эрүүл мэндийн асуудал бас яхан хүнд байгаа гэдэг бас гişүүд хэлэх зүйтэй баха. Дэлхийн банктай хамтраад төсөл бодлого хэрэгжүүлж байсан. Гэтэл өнгөрсөн оны 9-р сард Дэлхийн банкны шинжээ төрөд энэ одоо цахим төслийн маань хэрэгжилт хангалтгүй 29% байна гэдэг ингээд төслийн зогсоохоо мэдэгдсэн. За 2 сард сангийн сайд бит хоёрт Дэлхийн банкны Монголыг хариуцсан захирлаас
тэр гүйцэтгэх шампантай олгосон санхүүжилтийг буцаан одоо татаж төвлөрүүлгэсэн юм захиа ирсэн. Одоо ингээд цахимын асуудал маш их өндөрч байгаа. Би энэ асуудлыг засгийн газар танилцуулсан. Тэгээд цахим хөгжлийн яамтай хамтраад эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын програмыг одоо ашиглаж энэ одоо сумын эмнэлгүүд, өрхийн эмнэлгүүд цааштай цахим одоо эрүүл мэнд одоо төслөө одоо үргэлжлүүлээд одоо явах ийм одоо чиглэлээр бол ажиллаж байгаа. Тийм учраас бол эрүүл мэндийн цахимын асуудал бас нэлийн одоо тийм хүнд байдалтай байгаа. За, жигждэй бачаал гэшин.